Apple-ийн яг одоогийн байдлаар цаг зэл төр хоёр төр бунгаар утас байгаа мөлий ажиллагаатай утас гэсэн. Тэгэхээр энэ утаснууд дээр шинээр нэвтрүүлж ордж ирэх үү эсвэл iPhone 16-аас хойшоо загваруудад хиймэл оюуныхнээ функцүүд байх уу? iPhone 15-аас өмнөх загварууд энэ төр жигэрээ зөвхөн Siri-тэйг өлдгүү гэдэг нэг юм сонирхолтой зүйлс үд гарч ирж байна. та бүхэн интернэт технологийн орход нууда тек форум подкастын шинэ дугаар тавтай морил өнөөдөр надтай хамт подкастыг хамка хамт хөтлэн уулглалаа өдрийн мэнд өргэй за өдрийн мэнд өргэй тэгэхээр 27-ны подкастын дугаар маань харамсалтайгаар завсарлалтгаар завсарлалсан байгаа өмнөх ихний 7-аар нь манай хамка японоор явуулаад ирсэн бол өнгөрсөн 7-аар бит бас бичиж амжсан ч гэсэн харамсалтайгаар дуугаа хорааж аваагүй зөвхөн дürсээ хорааж аваад нэг жоохон бүтэлгүйцээ асуудал гарсан тэгээд эн 37 хоног явахад технологийн салбарт болж өнгөрсөн үйл явдлуудыг багцлаад энэ удаагийн дугаард ярилцч байна. Тэгээд дараа дараагийн 7 нэг удаат тачсан бид бас энэ өөрсдийнхөө энхүү алдаанаас суралцаад аль болох тасралтгүй подкаст өргөжлүүлж явахыг хичээх болно. Хамгийн ихний ярилцах сэдв бол Apple компани Google-ийн хөгжүүлсэн тэдний хамгийн хүчирхэг гэж нэрлэгддэг Gemini хиймэл оюуны модулийг өөрсдийнхөө iPhone-ийг хөгжүүлэлтэнд ашиглаж magдгүй энэ талар гэрээ хилэлцээр хийгдэж байгаа гэдэг мэдээлэл бол бүлэн бэрэг. Тий, 1-р 20-ны 10, 11 цагийн үед бол Монголын цагаар цацсан байна. Тэгээ энэ мэдээлэл цацагдсанаас хойш ерхдөө Apple-ийн химэл оюуны технологи, за Apple болон Google-ийн хоорондын хамтралтын талаар бол маш олон зүйлс яригдах болсон. Бид тоэр ихнийс ихтэй талар делегрүүлж ирнэ. Сая 1-р сард Samsung болон Google-ийн хамтран хийсэн Google Google-ийн Gemini AI модельд төрүүлсэн хиймэл оюуны функцуудын талаар тэр их ер нь яг бодит хэрэглээнд хэрэглэхэд AI 24-ийн тэр функцүүд ер нь ямар байна? Тэр нөгөө яриадсан орчуулга, тэмдэглэлийн тэр замбрааг үзүүлсүүдгийг хэдхэн секундэд дотор нэгтгэх гэж амир сөртэй сөртэй зүйлүүд ярив. Бодит таамирлалтера яг хэр вэ? Бодит таамирлалтера би хоёрл функц ашиглаж байгаа. Нэг нь circle төсөөрч, хоёртонхоор нөгөө зургийг идэтлэх AI функцүүд. Орчуулгын дээр нь бол Монгол хэл одоо байхгүй. Тэгэхээр ашиглах юу байхгүйгаа А тэмдэглэл хөтлөх дээр болохоор би Samsung-ийн нөт биш өөр аппликейшн ашигладаг болохоор тэрүүг ол ашиглахгүй байгаа. А тэр функц нь ганцхан нөт дээр. Тэгвэл ганцхан яг өөртэйхөн нөт дээр. Тэгээд бас бусад функцүүд нь би нөгөө утасныхаа keyboard-ыг шууд давнгуудаа Google-ийн Gboard болгочихтой. Gboard болгочихтой, тийм үгүй. Тэнгүүт бас тэр keyboard-той холбоотой, text-тэй холбоотой ихэнх AI функцүүд нь ганцхан Samsung-ийн яг өөртэйхөн keyboard-д ирээддаг. Тэгэхээр бас тэрийг ашиглаж чадахгүй байгаа. Тийм. Тэнгүүт яг хоёр л үнсэн том функц нэш ашиглаж байгаа. Circle төсөөч бол миний амьдралыг тэр чигт нь өөрчилж байгаа маш их цаг хэмжиж байгаа. Жишээ нь Instagram-аа хад явуучиход надад нэг юм таалагдлаа гэж бодод зүгээр л хоон батэн дээр удаан дараад дугуулалал тэгээд шууд Google-ийн хайлтын системээр хаах жишээтэй. Аа зургийг эдитлэх бол зураг дарна. Аа таалагдхгүй юм байвал тэргийг устгах чинь аа Ямар нэг юм хэрвээ зураг авлаа гэж бодоод ямар нэг юм яг голтон биш байвал тэр нь зөвөөд голлуулчихна. Тэрний зураг нь хэр их өвтөрч дээ. Яг нөх олон юмтай биш зурган дээр бол гайх. Жишээ нь одоо энэ ширээний дарганы цэцгийн зургийг авлаа гэж бодоод би одоо энэ зургийг аль нэг болонд нь аваачлаа гэж бодоод одоо ширээний тэр нөх тасарсан хэсгийг бол яг л асуудалгүй. Олон юмтай зурган дээр бол нийтлээ асуудалтай юм бил. За мэдээллийн тэгэл би одоо жоохон дэлгэрэнгүй та бүхэнд уншиж танилцуулъя гэж бод учраас Apple компани энэ жилдээ багтэн өөрсдийнхөө AV сүлжээ системтэй хамт хэмэл өөнд цоролсон функцгийг танилцуулна гэдэг нь ерөнхийдөө бараг 99% баталгаатай болсон гэж хэлэхэд болно а компани гүйлгэц дэххээ team cookie-д бол ямар нэгэн талаар тодорхой мэдээлэл өгөөгүй байгаа ч гэсэн Энэ жил Apple компани химил ойг уян цоролсон функцийг танилцуулах бол дөнгөж саяны ярдэг Samsung-ийн S24-ийн функцүүд за мөн Google-ийн өөрсдийнх нь Google Pixel 8 Pro дээр аа энэ Gemini-ийнх нь nana хувилбар бол л хэдийд өнгөрсөн жилээсөө ажлаад эхэлчихсэн. Тэгэхээр өөрсдийнхөө гол өрсөлдөгчдөөс химил ойгны салбарт бол хоцорж эхэлж байгаа гэдэг утгаараа бол энэ бол маш зөв шүү дür гэж харж байна. А нөгөө талаасаа Apple компани өөрсдөө бас шууд аваад ашиглах чаар хиймэл оюуны бэлэн мэдвэл боловсруул чадаагүй болов уу гэдэг асуулт бол эндээс гарч ирж байгаа. А бас өөр нэгэн зүйл юу вэ гэхээр Apple компани хиймэл оюуны хөгжүүлж байгаа жижиг жижиг стартапуудыг өрсөндөөл нэгтгэж байгаа юм билэ. Зарим экссуулжуудын мэдээлж байгаагаар бүр 32. Тийм ганц нь 2023 онд л хөтөл 32-ийг AI стартапууд талдаж авсан. Гайхалтай. Маш том амбицтай байгаа гэдэг нь бол эндээс харагдаж байна. Өнгөрсөн 7 хоногт хамгийн сүйлт хөдөлтиж авсан а хемл ойны старт хемл ой хөгжүүлж байгаа стартап нь болохоор Darv AI гэдэг нэртэй стартап байсан. Энэ нь илүү жижиг модель төр а гэхтээ илүү хурдан хэрэглэгчтэй тариу өгдөг тэгээд тэрийг нь илүү сайн хурдан боловсруул чаддаг тийм модулууд төр ажилдаг AI хөгжүүлэгч стартап та бол хот хамт ажиллага биш хөдөлтөж авсан юм ээлээ. Тэгэхээр энд дэс юу арагдаж байна вэ гэхээр мэдээж гар утсны хувьд аа бид нар нөгөө энгийн компьютер дээр ажиллаж байгаа хиймэл оюуны функцуудаас ялгаатай хамгийн чухал зүйл нь юу вэ гэхээр тухай хэрэглэгч тариуг нь маш хурд өгдөг байх хэрэгтэй. Аа бас нөгөө талаасаа iOS 18 үйлдэл систем дээр ирж байгаа энэ хиймэл оюуны функц зөвхөн өөртөөх нь модельдэр нэг хэсэг өгн Apple компани өөртөөх AJAX гэр, гэдэг нэртэй моделыг боловсруулж байгаа. Тэгээд Apple GPT гэдэг нэртэй өөр чат GPT төстөө тийм функц танилцуулна гэж байсан бол энэ удаад Google орж ирснэр А Apple-ийн яг отоог юм байна лэр зах зээл дээр хоёр төр бумгаар утас байгаа юм билэ. Ажиллагаатай утас гэсэн үг. Тэгэхээр энэ утаснууд дээр шинээр нэвтрүүлж орж ирэх үү эсвэл iPhone 16-аас хойшоо загваруудад хиймэл оюуныхн фэнкцууд байх уу? iPhone 15-аас өмнөх загварууд энэ төр жигэрээ зөвхөн Siri-тэй гэвэлт үү? Гэдэг нэг юм сонирхолтой зүйлсүүд гарч ирж байна. Apple-д олбото бас нэг өөр миний хувьд сонирхож байгаа зүйл нь энэ хүү функцуудыг WWDC дээр танилцуулж магадгүй гэсэн боловч энэ тав билүү 6 сард болно. Тий. Тийм, цум болон тэгэхээр амжих уу,гүй юу гэдэг бас маш том аа сад, сорилт, Apple-ийн өмнө гарч ирж байна. А Apple компани, Google хоёр, хоёулаа нэг нь iOS үйлвэр систем хөгжүүлэгч, нөгөөх нь болохоор Android үйлвэр системийг хөгжүүлж байгаа, харилцаж хөгжүүлж байгаа компаниудын хувьд бол энэ бол анхны том хэмжээний хамтрал биш. Google-ийн хувьд л жил бүр ойролцоогоор 10 гаруй тэрбум хамгийн сүүлд 18 тэрбум мэйг бол Apple өгч ийсэн гэдэг мэдээлэлд бол байгаа. Энэ нь яг ямар утга учиртай байсан бэ гэхэрэг Apple-ийн Safari дээр зөвхөн Google Search-ийг default байдлаар гаргаж ирэх юм бол ийм их хэмжээний мөнгөнд дүнгийг бол төлж ийсэн. Иймэрхүү мэдээлэлд байгаа. За ягаад Microsoft биш Google-д өгсөн чөө? Аа. За миний хувьд болохоор ингэж бодож байгаа нь Microsoft компани хэвд бол илүү сүүрэн компьютер компьютеруудад зориулсан функцуудыг танилцуул танилцуулах жийхэв нэвтрүүлж чадаж байгаа. Тэгээд өөрсдийнхөө Microsoft болохоор угаасаа гар утсны үйлчилгээ системд төвлөрч ажилдаг юу гэсэн компани биш. Айллуулах компьютерийн үйлчилгээ системд Windows-тэй хосолсон за эсвэл GitHub юм уу, Azure гэдэг юм уу илүү том том платформуд төр хосолсон хиймэл оюуны функцуудыг өөрсдөө хийж чадаад байгаа учраас хамгийн санг гарцсан тохирсон функц хин хийж чадах вэ гэвэл хиймэл оюуны функц хин хийж чадах вэ гэвэл одоогийн байдлаар Google л ах шиг байна. Яг л зөвөрнөө их хүмүүсийн төрөний өмнөх дугаард дээр ярьжсэн Google-ийн AI field дээд энэ бүтлгүүтэд энэ боруу зураг generate хийж гаргаад дийн гэдэг асуудлууд гарч ирж ирсэн боловч яг гарцсны модельд зөриулсэн тийм хурдан ажиллах функц ол мэдэхгүй чиминий аяла юм шиг байна хамгийн хорд нь а опонэй яагаан танилцуулж байгаа зүйлсүүдээс одоо ингээд анзарж ахт. Ерөөсө гар утсанд зориулсан жижиг моделиг бол ерөөс одоогийн байдлаар хийгээг байна. Тэгэхээр энэ талаас Apple химэл ойны салбарт хоцорж гинөө. За мөн тэд өнгөрсөн 3.7 өнөө юм энэ арвын хамгийн том бүтлгүүдэлэж магадгүй автомашиныхаа төслийг зогсоосон. Тэгэхээр Apple бидний мэддэг бүх юмнээр тэргүүлээд идэх бүх гаргасан бүтээгдэхүүнүүдэн дэлхийн хамгийн шилдэг бүтээгдэхүүн болдаг Apple компани оргилосоо баг баг бууж эхэлж ийнү гэдэг бас ийм сонирхолтой зүйлсүүд ярагдчих болохоор байна. За ингээд яриад байвал дараадаа барыг сойлтой нь олж уулах юм шиг. За дарагийн ярилцах яр, яр сэдэв бол ө, мч, бид нар технологийн төхөөрөмж бид то хамгийн анх сорон компьютерос найзлж эхэлсэн перснал компьютер гараал 1984 он Apple Apple гараал тэ. Тэгсэн чинь гар уцруу шилжээл. Тэгсэн чинь одоо юуруу шилжэж байна вэ гэхээр робот руу шилжэж байна. Хиймэл оюун сурсан нэгэн робот Figur Technique гэдэг нэртэй стартап танилцуулсан. Энэ стартап бол 2022 онд үүсгэн байгуулагдсан. Apple, Google DeepMind, Tesla за мөн Boston Dynamics ажиллаж байсан инженерүүдийн багаас бүрдсэн ийм стартап байэм билээ. Анх бичлэг нь хараад юу гэж ойлцоо? Бид зөв CGI гэж бацсан. Яг эвлүүлэг юм шиг горвд интэрнэт шиг нэг тийм итгэж чадаагүй. Праймер, адванст гэсэн нь болохоор итгийг хүсэв үг гэх юм. Аа. Хүмүүс явах зүгээр нэг юм тэр бичлэгнээр болохоор нэг 2 минут орчим бичлэг тий. Тэгээ ингээ зүг харилцан яриад одоо нэг энэ дээр байгаа нэг тэрнүү нэг юм тавг айг ингэж хөдөлж явац. Тэгэд энийг нэг ингэж хөдөлж байгаа нэг юм их хөө ерөкий хөдөлгөөн ингийн харагдж байгаа юм шиг боловч өмнө нь интернет дээр айгуулх явадаг гэсэн баг интернетийнхээ тэр бичлэгнүүдээр ад болсон Boston Dynamics гэдэг компани бор вираал болсон. Тэддний бүрнөө үзэрч харахад бүжиглэддэгс роботуудтай харьцуулахад бүр америкнэттэй юм шиг харагдж байгаа мөртлөө хүний харилцсан ярэг ойлгоод тэрэнтэн ингээ хариу үйл төл үзүүлээд явж байгаа гэдгээр үнэхээр үнэхээр л нэрэ шок үнэхээр супер гайхалтай л гэж хэлмээр а өмнө энэ старт пас өмнөд яг үнтэй ижил ойролцоо нөө Tesla-гийн бот бот Optimus гэдэг нэртэй Tesla-гийн хөгжүүлж байгаа робот байгаа. Тэгэхдээ Tesla-гийн Elon Musk анх яаж танилцуулж ирсэн бэ гэхээр яг одоо харагдаж байгаа энэ бичлэгэн дээр хамгийн анхны хувилбараа одоогоор 3 жилийн өмнө бол танилцуулж ирсэн. Ингиж бүжиглэж танилцуулж гисэн. Гэхдээ энэ бол гүн биш хүн. А робот төшөөсөн зүгээр роботыг өмсгөл өмсцөн хүн байсан. Э цахиврын өндийгийн зарим технологийн компаниуд нөгөө нэг хүмүүсийг хүлээлтийг бүр илүү өндөр болгохын тулд энэ мэд зэлиуудыг ашигладаг. Харин яг ийм бодит ажил хийж байгаа стартапууд бол бас эндээс нэгэ дарагдчихад байгаа зарим тохиолдолд. Харин future технологийн хөвдөл маш том хөрөнгө оролцогчдаас энүүдаад бол хөрөнгө оролтыг татчихад байгаа. JF Business, Nvidia, OpenAI, ээнтэл Microsoft гэдэг хөрөнгө оролцогчдаас нийтдээ 675 сая долларын хөрөнгө оролтыг татаад 2.6 тэрбум долларын үнэлгээнд бол одоогийн байдлаар хүрчээд байгаа юм билээ. Тэгэхэр робот то цог амьдрахд бэлэн мөн үү? Эсвэл нэг ажлын байр дээр робот то цог ажиллахдаг бэлэн мөн үү? Ахацэн ч бэлэн биш юм. Яг гоо надала төсөөлөж тгэн. Яг гой байж магадгүй хэвтэл түсөөлөгдök. Tesla Bot-ийн хүвд бол хамгийн их зарлалтаа 20 сая долларын үнтэй гарна гэж бол зарлажсэн. Тэгэхээр бүр ингээ масс хэрэглэн тохирсон тий бүр ингээ гэртээж байлгаад ингээ ажиллуулчих боломжтой. А Fuger техникийн хүвд бол юу вэ гэхээр илүү үйлдвэрүүдэд зориулсан. Хамгийн анхны ажиллаж эхлэх үйлдвэр нь болохоор BMW BMW-гийн өмд Карл Йонод байдаг 11 одоогийн байдлаар тэр үйлдвэр нь 110000 гарал ажилтнтай юм байна. Тэгэд 2026 оноос хойш гэдэг нь ердөө 2хан жилийн дараанаас үйлдвэр төйг ажлуулж эхэлнэ. Аа энэ компаниудын хамгийн гол ярьж байгаа зүйл нь юу вэ гэхээр хүний нөөцийн хомсдол, ялангуяа машин нэг юмгийн ажил хийдэг, агуулхад ажилтдаг нөх амир тэгж хүн өөрийнхөө толгойг гаш гашилгаадах шаардлагагүй. Иймэрхүү ажлуудд бол сүүлийн 5-6 жилд бол маш их нийт нөөц амсдалт орноо. Тэгээ ялангуяа ийм салбаруудад бол роботуудыг түлхүү ажиллуулах боломжтой гэдэг зүйл байгаа юм билээ. Tesla Bot Optimus-ийн хүвдэл дахиад нэг зүйлийг дэлгэрүүлж ярихад тэд хамгийн сүүлд Generation 2 гэдэг хувилбар ол танилцуулсан шттээ. Тэр хувилбар юу ийсэн бэ гэхээр CGI шилцсэн байсан. Тэгм. Дараа нь хэлсэн. Нөгөө талаасаа тэр роботуудийн хөдөлгөөн нь илүү хурдсагсан болж таарсан аа түр роботтой хийгээдсэн хөдөлгөөнийг яг өөр автоматар биш араасна өдөртөж хүн чиглүүлж гээсэн боль таарсан. Tesla, Boston Dynamics, <imit> Figure Technic үнэхээр гайхалтай гур робот хөгжүүлж компани гараад ирлээ. Нэг нь хиймэл оюунтаар олчлоо. Аа Tesla-гийн хувьд болохоор өөрсдийнхөө автомат жололгол системийн дэшилдэг хиймэл оюуныг ашиглаж байгаа гэж ярьж байгаа. Аа Boston Dynamics-ах юм <imit> бол бүжгэлсээр л байгаа. Мэдээдгүй хоёроос гурван жилийн дараа бид роботтой та хамт амьдэрч эхэлчих маягдгүн ээ. За энэ мэд хүнд өрсөлт дроптуудаас өмнөх роботууд юу бай гээхээр автомашины дээр байгаа. За. Rivian R2 маст зөвлөсөн захиалгаан портац зам туулагч. Энэ нь болохоор Verge дээр гарсан мэд байгаа. 3 сарын 8-нд Rivian гэд Америкийн яг захиалгаан автомашины үйлдвэрлэгч компанидаг. 3 сарын 8-нд яг 3 шин загвар, 2 шин загвар тэгээд нэг загварын хаан өөр нэг хөдөлбөриг бос тайлцуулсан нийт 3 автомашин танилцуулсан. R2 R3 R3X гэдэг. Юу, энэ машинүүдийг ярьхаас өмнө Grievney товч түүхийг ярьсан зүг баг. Аа. Харьцангуй шинэ компани. Тэ 20 жил ч болоогүй юм компани байгаа. Аанх 2009 онд Robert Garage гэдэг хүн үүсгэсэн. Аанх хооронд нь ер нь Mainstream Motors байж агаад дараа нь Aver Automotive болжсэн. Тэгээд 11 онд яг Raven Automotive гэдэг нэрээр аваад Аа тэгээ тэгээ тухайндоо R1 гэдэг нэртэй спорт авт машин нэ таншилцуулж ирсэн байлаа. Тэрнээс хойш бас бүрэн цаглан авт мшиэ. Аа тэгээд 15 онdataloader Ford-о сүрэн оролт татчихсан. Аа 16 онdataloader хуучин Mitsubishi-гийн байсан үйлдвэрийг Illinois-тх үйлдвэрийн хөдөлтөж аваад тэгээд авт машин үйлдвэрлэж үйлдвэрлэх явцдаа орсон. А тэгээд 18 онdataloader R1-с болон R1T одоо яг готалдаанд гараад явчаа үйлдвэрлэлд орсон юм машиноотойхан анхны үйлбэрийг танилцуулж исэн бол а 21 3 он 3 жилийн дараа буюу 21 онд яг тухайн машин ааг зах зээл гаргаад тэгээд яг тухайн ондоо IPO хийжсэн. Тэгээд тухайн үдлэх ороо нэг хэд хүцаных нь 70 доллар байсан билүү? Тэгээд яг тухайн үдэ Rivian-ийн үнэлгээ, зах зээлийн үнэлгээ нь 66.5 тэрбум долларт хүрч ирсэн байлаа. Тэгээд яг одоогийн байдлаар бол Ford-той ямар нэгэн яг нь Ford-той хамт цаглан биши хөгжүүлэт явуу гэж ярьжсэн боловч яг одоогийн байдлаар бол тэр хамт төрлөө зосооцсон. Гэхдээ яг Ford энэ компани хувьцааг нь эзэмшээд явагдаг. Amazon бас тодорхой багы 20%-ийг эзэмшээд явагдаг. Тэгвэл яг Amazon-ийн хөргөлтийн машинуудын хүргэлтийн ванууд ээс хийдэг юм компани аа тэр нөгөө нэг жижиг амансоны дөрвөлжин хүргэлтийн машин сүулт нэг гарсан нэг шинэ машин байгаа штэ саар лнгтэй тэгээд за нэг юм хөтөхтэй компани байна тэгээд R2 болон R3 од нэг ямар машинууд вэ гэхээр R1-ээс юмтан R2-ийн хувьд болохоор 45 сая долллараас эхэлнэ гэсэн мэт л үн тэгээд яг урчилсан захиалга авах нөгөө нэг дараалтаа бүртгүүлсэн бол одоо яг одоо бол 100 долларыг төлөөд яг байра reserve fee ч болно. нэг цэнэгэлтээр 480 км зам туулна. Тгээс 100 км цаг хүртэл хорт авалт нь 3.3 секунд. тгээд 2026 онд худалдаанд гарах юм авто машин байлаа. өмнө гар өмнө ревэн гарсаа R1 цоврлын машиноо дас жичгэн хэмжээний үед яг Tesla Model Y таа нэг л ойролцоо хэмжээтэй. Одоо яг дийлгсэнээр зургууд гарч байгаа. Tesla-аас ялгаатай нь мэтэйч яг жинхэнэ SUV загварын машин шиг нэг л аа юу. Нэг л дүрлцен загвартай ийм машинууд байна. Аа салоны хүнд болохоор аа тийм өмнөх R1-ийн үед аа них шүмж шүмжлүүлчихсэн юм юу гэхээр яг салондо уртлын хайрцаггүйсэн дүү нэг зорчигчийн талд байдаг хайрцаг ааар 2 тер болохоор бүр 2 урт хайрцагтэйгээ тэрийг амархан цэлж ярьжсэн яг үсгэн боловч инфотейнмент систем нь яг өөрсдийн native юм дээр үлэн системээр явна. Tesla-д адилхан carplay болон android auto байхгүй. Тэг юм тэгэд хамгийн гоё таалагдсан юм нь болохоор уртлын жолоочин болон зорчигчдын суудлууд нь хвцдэм бил хураагддаг. Ингине машинд хураагддаг гэж тийм. Тэгэхээр яг энэ машинуудыг ашиглаад одоо агаар сайланд гар ингивэл майхан барилгуур шууд машин уудраа онцож болох юм би ил. Тэгэд үзүүлэлтүүдтэй хөвд сайн ерсэн. Надад тийм жолооны хүртен дээр байсан. А тийм үгүй ирэгдэг юмтай ашиглагдсан. Тийм хүрт ум зүгээр нэг яг инги машини шиг төвчлөөртэйсэн бол энэ удаа даа эргүүлж болдог, дарж болдог нэг тийм юм уталцсан байл. Тэрнаас нэлээд сонирхолтой бичлэг хийжсэн хүмүүс тэрнийг нас онцлоод зас. Тэгээд аа ганц очсон болон гуралсан моторын сонголттой. Аан тий тэгээ хамгийн гол нь Tesla-гийн NACS оролттой. Тэгэхээр Tesla-гийн Supercharger-уудаар цэнэглэж болно. Тэгээд а сайжруулсан автомат боловталтаа 11 камер болон 5 дат арт ийм машин байл. 45000 доллар өндөрт. Тийм 45000 долгаар эхлээд борломолдно гэд тийгчсэн. R3 нь болохоор 30 яг тодорхой үнийн зарлаагүй чсэн яг таамаглал бол 37000 долллараас эхлэх төлөвтэй байгаа юм бил. Тэр яг зах зээл дээр таслаг их та юу нө хүчтэй өрсөлдөж чадах болов яг ялангуяа хойд Америкийн зах зээл дээр уусаа ревюны яг гол онцлого нь нэг тийм адл явдал тортай портац зам туулах тортай юмс зөөрлсөн гэдэг нэг тийм философи байддаг. Тэгэт R1 дээр санжиг бол нэг дунд талынх нь юу нэг юм ингээд дунд талаа ингээд түнэлтэй тэгэ тэндээ болохоор хүссэн аксесоор удаа тавиулж болох тийм юм сонголттой эн удаад ч гэсэн бас нэлээд тим сонголтуудтай байсан. А тэгээд ер нь яг Tesla болон Rivian-ийг ингээд түүхүүдийг хараад авахаар одоо ер нь яг төстэй хатамж санагдаад яг тэгвэл анх чин Tesla эхэлж байхдаа өрөөц төр гэдэг яг жинхэнэ яг спорт машин танилцуулжсэн маш өнтэй маш цэвэн тагаар гаргаж ирсэн бол дараа нь Tesla Model S-гэд илүү маст ч гэсэн гэхдээ бас үн төйсөн л та гэхтээ илүү яг ингээд мас чиглсэн суултын машин гаргаад тэгээд тэрнийхээ дараа Model Y болон Model 3-ыг танилцуулсан. Бүгд илүү хэмд илүү яг олон нийт зөвөс машина. Одоо тэнгүүт Revenge Junk R1T болон R1S-ийг танилцуулжсэн бас эхлэх үнэ 70 сая долллараас эхлүүлжсэн бол одоо ингээд арай нэг баг үнтэй арай мас зөвөс машинуудыг хийгээд явж байгаа нь бол амжилттайхан эхлэл байж магадгүй төд замараад лв. Тин зүв замараа явуучиж магадгүй гэдэг. Аа яг яагаад энэ жил шинэ машинуудаа арай хэм машинууд талцуулаад байгаа вэ гэдэг нь танаа бас учиртай юм байна. Яг үл яг өнгөрсөн 23 оныг сүүлийн үеэр л 1.5 тэрбум доллар алтсан үйл ажиллагааны алдагдлал нь. Аа төнгөт яг жилийнх нь алдагдлын 5.4 тэрбум болсон. Төнгөтэ Яг хизээгтэн зарлаагүй ч гэсэн яг ойрын хитэн сартай үег ажил нийт адилжтайхаа 10% нь яг ажиллаасаа чүлүүл цомгохтгоно гэсэн байсан. Тэгээд Элинойд их үйлтвэрээ бас хитэн сараар хаан. Гэзээр нь нилээн Ютальд явж байгаа мөнгөлтийн горимд орцсон. Тэнгүүт одоо яг аврах яг сүлийн найдварын л одоо энэ R2 болон R3 гэдэг аваа хитм машиндын болууд гэж хараад. За дараагийн ярилцах машин бол спорт бүрэн захилга авт болчих. Тэгээ спорт бүрэн. Спорт гэж хэлэх нь наашааг Америкийн масл кар буюу болцон машинууд. Тэгээ захилсан болцон хүлгүүдийн ернэг Dodge Charger, Daytona EV ихлэлүүгээд бас verse дээр орсон нийтлэн. Э энэ бол яг Dodge-ийн анхны захилсан машин болж байгаа. Хоёр жилийн өмнө лөө жилийн өмнө яг яг адилхан нэртэй концерт машин нэ танлицуулжсэн. Тэгээд яг одоо болохоор яг үйлдвэрлэлд ороход бэлэн болсон хулбара танилцуулсан. Эхний ээлжиндээ яг хоёр хүн хүлбэртэй би хан билээ. RT болон Skateback гэдэг эхнийх нь 496 морины өвчтэй нөгөө нь болохоор 670 морины өвчтэй юм хоёр хүлбэртэй. Тэгээд эхний жилдээ зөвхөн яг хоёр хаалттай спорт хулбара гаргана. Дараа нь болохоор яг дөрван хаалттай одоо яг өмнөх charge-тай адилхан тэг машин гарах юм бил. Аа тэг тгээд яг энэ машины нэг онцлог нь ихэнх юунаас ч захалгаан машин ууч яг туулах зам байна уу эсвэл яг efficient их анхаардаг. Энэ нь болохоор яг үзүүлэлтэнд анхаарсан гэж хэлээ. Dodge яг хүчин чадал. Тэг хүчин чадал. Морны хүч болон хурд тэгээд тэн тэм юм уу д анхаарсан одо богино цаанд илүү хурд авах хурд авах гэх мэт юм үзүүлэлтүүдд илүү анхаарсан гэж хэлээ. Тэгэхээр аа яг цахилгаан жинхэнэ спорт машин ямар байдгийг энэсээр харахад юм шиг байл тааш. Тийм. Аа ер нь Америкийн тэр масл каруудын гол ялгаа нь ер нь юу гэдэг бэ? Аа масл каруудын ялгаа нь том хөтлөгөр гэдэг одоо 5 литрийн V8-аач ээ нүү 10 литрийн V8-аач ээ маш том хөдөлгүүрттэй маш их хүчин чадалтай тийм машинууд байдаг. Тэгээд тэ, ихэ тэ, хэвтэ бол одоо ч дрэг рэйс гэж ярдээ ингэ шулуун замаар уралдаж тийм зориулалттай машинууд байдаг. Тэнгүүт тэр нь одоо цахилгаан болчоор яг масл кар мөн ч юм уу биш ч юм уу бас жоохон эргэлзээтэл санагдсан. Сонирхолтой. Тэгэхээр үний хувьд өнэ үеипт яг олон төр зарлаагүй байсан билээ гэтээ дараа жилөөс яг гэтээ би энэ бас сайн ойлогоо дараа жилөөс дотоод чадлалтын хөтөлбөр төлбөрүүд нь бас танилцуулна гэсэн билээ би анх ойлгохтой сгаз хөтөлбөр гэж яригддагсан би бас бүр арсна гэрийг үгүй яг миний унснаар стилантесын одоо чин доожийн яг бүрэлдэхүүн дүнд нэг том группийн стилантесын Хуррике ингэдэ 3 л-ийн үк ашиглан хөтөлгүүрийг ашиглах дотогш чадлалтай, тийм дотогш чадлалтай хөтөлгөр ашиглах юм би л. Гэтэ би анх ойлгохдоо яг дан цахал бүрэн цахлалтай байх юм байна гэж ойлгосон. Бас өгөөл юм шиг л. За цахилгаан машины бүх бүтэн салбарын үед бол өнгөрсөн жилийн үед бол өмнөх орныхон юмжилтуудаас баг зэргийн бууралттай олж таарж байгаа. Хөн болгоны Технологийн салбарын бүгдэрэг AI-г яриад байгаа бол автомашины салбарын бүгдэрэг цахилгаан машиныг яриад байгаа сүүлийн 5-6 жил байх цаана аа гэхдээ бууралт ажиглагдаж хэлснээр бас зарим томоохон тоглолчдын санааг олэхийн зөвөт эхэлчихсэн байгаа. Сүүлийн жилүүдэд Америкнийц улсын нотөг дэвсгэр дээр TikTok-ийг хориглох, хязгаарлах яриа асуудлууд бол маш их яригдж ирсэн. Тэгвэл өнгөрсөн 7 өдөр америкнийц улсын конгресс энхүү асуудлыг хэлэлцээд дэмцсэн байгаа 252 67-ийн харьцаатайгаар TikTok-ыг хориглох шийдвэр гарсан. Аа гэхдээ энэ бол эцсийн шийдвэр биш. Энийг сенат авч хэлэлцээд тэгээд дараад нь Байдэнгийн захинг газар зөвшөөрөх үгүй юу гэдэг шат дарааллаараа гар яважгаад тэгээд Америкийн хэцустэр яг TikTok бүрэн хориглогдох уу үгүй юу гэдэг зөвлсөлүүдэл ярагдаж эхэлнэ. аа гэвч тэнх удаа конгресс теэр дэмжигдээд гараад ирч байна. Өмнө нь 2019 олоо 20 онд бол Дональд Трамп TikTok-ыг хориглох ёстой. Энэ нь хүүхдүүдийг хамтуулж байна. TikTok-ийн өөрсдийнхөө дата мэдээллүүдийг бүгд дарамцт учтууд ард улсын засгийн газар тусдаалж байна гэл амар олон конспираси теоринууд бол ярддаг биш а гисэн чин энэ нь удаа доналд трамп сэргэрээ фейсбукт тик токийг хориглоод байх юм бол бусад сошиал медиа эзэмшиж байгаа кампанотууд нь давуу тал олгоход ах юм биш үү негийг нь хориглол нөгөөг нь хориглох байдаг юм биш үү гэдэг зүйл яригддэж ихэлсэн чи ер нь тик токийг хэрэг хэрэгэлдэг бай Донц үзсэн үү ер нь сошиал тик ток ерөөсөн ашигладаггүй шүү дээ надад аккаунт ч жоогүй за тик токийн гүцдийг захирал шоузи гэдэг хүм байдаг. За энэ задлал залуугийн хувьд бол одоогийн байдлаар 40 тө хэд хэдэн аягүй томоохон мэдгэлүүд, аягүй зөв мэдгэлүүд өгөнө бол Америк нэгц усын эсрэг бол хийгээд байгаа. TikTok Америк нэгц ус зөвхөн Америк нэгц ус устах. Хэрэглэгчдийнхаа дата мэдээллийг хангаханд бол 1.5 тэрбум долларыг бол зарцуулж байгаа юм байна лээ. За мөн 18-аас доош бага насны хүүхдүүдийг дэлгэцэн донтулахгүй байх үднэс дэлгэсний хязгаарлалтыг нь 24 цаг 1 цаг болгож болгож бууралсан. TikTok-ыг зөвхөн өдөрт 1 цаг хэрэглэх хязгаар хязгаарыг тогтоож өгсөн. Аа гэхдээ энэ бүх зүйлсүүд нь Америк нэгдсэн улсын улс төрийн болон шийдвэр гаргаж байгаа нийгмийн зүтгэлтнүүдийг идэвхтэй хөдөлгөөхөд бол хангалтгүй байна гэж үзэж байгаа шүү. Аа Joy Biden-ийн хувьд болохоор за хэрвээ Сенат дэмжиэд гараад ирвэл хориглоно. Би бол энэийг дэмжнэ гэдгийг ол хэлчихсэн байгаа. Аа Тэгэхээр Ө... TikTok бол одоогийн байдлаар Америкнийг цуслуус 170 гаруй сая хэвээр хэрэглэгчтэй юм бэлээ. Тэгэхээр Америкийн хүний тхүү амын ерөөсө 50-60% нь бол TikTok-ийг өдөр тутмындаа ингэж өдөртэйгээр хэрэглэж байна гэсэн үг. За энэ магадгүй бас ингээд битээр шиг ингээд аккаунт нээгээд хэрэглэж байгаа хүмүүс ч юм аа. Эсвэл эсвэл хаяа хаяа дээр хэрэглэжсэн хүмүүс гэхэр чинь Америкийн нийт масыг бол баг ингээд манайхны Facebook ашигладагтаа л адилхан TikTok-ийг бол өдөр тутмдаа айгүйх ашиглаад байна гэдэг зүйлсүүдээ гаргаж ирээд. Аа нөгөө талаасаа эндээс хоёр том гүрний үед бол үүг гарч ирэв гэхэр бүгд найрамд тахтдард улсын засгийн газар болохоор Facebook, Google-ыг хориглоод өгдөг. Аа Америк болохоор TikTok, Huawei-г хориглоод өгдөг. Энэ хоёрын хойлд болохоор аль хэдийн технологийн компаниудыг болон социал медиа компаниудыг хориглох, хязгаарлах зүйлсүүд бол сүүлийн жилүүдэд хийж эхэлсэн. Huawei-г хориглчихсан байна. Аа та тикток ин драма ол ерөөсөө сүлийн 4-5 жил үргэлжлжилсээр байна. Харин шин нэг драма гарч ирсэн. Энэ бол Хемил ууны технологийн компанийн драма, OpenAI компанийн драма. Э энэ бол 27-ны өмнө гарсан мэдээлэл. Гэхдээ бид өнгөрсөн 27-ны өдөр шинэ дугаар гаргачаатайг учраас энэ талаар яриа хас сураарахгүй. Сэм Алтман болон Грег Грег Брокманы гинэд халагцсан шийдвэрийн талаарх хараат бус шахалтыг явуулсан байна. За энэ шахалтын үр дүнд Сайн Мэлтманыг ажласна гинэт халах шийдвэр бол үндэслэлгүй байсан гэж үзээд Сайн Мэлтманыг Опнэ компани ашихин бус зөвлөл боцаагаад эргүүлээд авсан. Тэгэхээр яг ингээд сайн хучин байсан бүх албан тушаалт одоо нэргээд гэрч хийсэн тийм байх юм шиг. За тэгэд Самийн Яг нแก халагдах бүх асуудал шийдрүүдийг толгойлж санаачил гаргаж исэн хүн гэж яригдчихсэн Илия Сузкевер. Өпнээ компаний ерөнхий химил аюу хариуцсан эрдэмтэн гэж хэлэх үү, шеф ساينтсттэй. Энэ ихэнх болохоор одоогийн юунаас хасагдсан? Удирдах зөвлөлөөс бол альбесээр хасагдсан. Грэк Брокман бол өөрийнхөө бас хууч шин альбан тушаалд ол эргэж дорч байгаа. За энэ ийм бас мэдээл гарснаас гадна Гопон ней ай ин хамгийн сүүлийн 1 сарын хугацаанд <coughs> маш олон хүмүүсийг айлхасан бас цочроосон хэмэл ойны модуль болох Сорогийн талар CT өвнө бол Мера Мурати э волстрич орнлын сэтгүүлчтэй ярилцлага хийсэн байлээ. За энэ ярилцлаган дээр миний хамгийн хайхаарлык татсан зүйл юу вэ гэхээр ингэж асуусан юм. Та бүхэн энэ модулийг сурагах та YouTube-ыг ашиглах нь хариул чадаагүй. Би яг үнэн дээр энэнд нэг хариулт багваа. Дараад Facebook-ийг Facebook-ийн төр төр байгаа контентуудыг ашигласна гэж асуусан. Гэсэн ч аагүй юу ерөнхий бүөринг хариулт хэлсэн бохоггүй. Бид нар ашиглахад нээлттэй интернэтээс аваад ашиглаж болох датаноодыг ашигласан. За үүнээс гадна бид төр лиценттэй датаноодыг ашигласан. Одоо энэ Chatterstack-ыг ашигласан гэж ярил лөө Storyblocks-ыг ашигласан гэлээ. Энэ нэг нь ямар ч зүйл ашигласан юм билий. Энэ хоёрт угаасаа эсрэг видео контентний нөөц агаа штэ. Тэгээд магадгүй одоо би тэрийн YouTube дээр оруулж оруулж ярьж байгаа. Видео контент, подкаст бод А аль нэг хиймэл оюуны технологийн компани моделиг сургахад ашиглагдаал явх юм шиг байна да. Чи ер нь өөр их подкастыг ашиглах. Тийх ээ өгөөл энэ. Тэгээд МКБХТ болохоор яг энэ багийг ахалж ажилласан 3 хөгжүүлэгчтэй ярилцлага хийсэн байл. Тэг тэр гураас бас асуулсан яг энэ датаны талаар ингээд ямар төрлийн датан дээр ингээд сурахч байгаа гэсэн чинь тэр гур болохоор бас тодорхой хариулт өг. Бид нэг талаар ямар нэгэн деталь нэрийн мэдээлэл өгөхгүй өгч болохгүй гэдэг утгатаа ч юм уу тий. За энэ удаагийн би 2-ын бэлтгэсэн ярилцлага сэдв бол ингээд дуусч байна. За, автомашины салбарт бол хоёр гайхалтай шин загвар бол танилцуулагдлаа. Тэгээд хими, оюнтаал бото зүлсүүдч гэсэн технологийн салбарт бол яргацсаар байна. Ялангуяа Apple-ийн ямар алхам энэ жил хийх вэ? Ямар функцуудыг нэвтрүүлж чадах вэ? Android үйлдлийн системийн гар утасны боцохож чадах уу? Асвэл өнгөрсөн жилийн маш том амжилт өгөөштэй apple шилдэг борлуулалттай 10 утасны 7 iPhone зааврын утас энэ нээсээ баг зэрэг унах уу гэдэг ч зүйлс үеэрдэж магадгүй ягт бай гэвэл бид нар өдөр тутамдаа химэл оюуныг ашиглах цаг иртсэн тэрэн uh, дээр юуд тоо гадаг байгаад байгаа гэхээр гар утсалт тоо байд бид нар суурин компьютер компьютер нотбук лаптоп нот дээр ороолаад ирчихсэн гэх юм аа гэхдээ гар утсан дээр хэрхэн хэр яаж оруулах жирэхүү гэдгийг нь Samsung болон Apple-ийн хүнд шийдэх юм шиг байна да. За мөнгө Google. За ингээи нуудын дугаартаа хамт хэсэн. Та бүхэнд баярла. Дараагийн дугаар олцлаа түр баяр та. За баяр та.